Уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр би маш чухал хоёр зочинтой байгаа. За, тэгээд энэ хоёр зочинтойгоо өнөөдөр би юу хийх вэ гэхлээр Bean Boozled challenge хийхээр болсон байгаа. За, тэгээд хоёр зочдоо урьж авчирцгаая. Don't know why I did that. За, өнөөдөр юу хийх лээ? Bean Boozled. Ямар байна гэж бодож байна? Annoying. Зочдоо танилцуулъя. Өөрийгөө танилцуулаарай. Инэр. Инээрээ. Инээрээ гэдэг Тэнээ сүрэн манай гэрийнхэн Инээрээ гэж дууддаг манай ахын хүүхэд, том хүүхэд. За, тэгээд энэ болохоор эхнэрийн өрөөсөн эрэгтэй Гүен гэдэг, бид нар Инго гэж дууддаг, намайг Хулан гэдэг, Ино гэж дууддаг. Bean Boozled challenge эхэлцгээе. Энэ нь дотроо юм эргүүлдэг юутай. Тэгээд энийг нь эргүүлээд Би гоё юм муухай. Тийм, таарсныг нь гоё ч байж магадгүй, муухай ч байж магадгүй. Нэг challenge бол challenge, бүгдээрээ идэх хэвээр. За, тэгээд challenge эхэлцгээе. За, чи. Me. Eh. Please something good. Please something good. Okay. What is it? Juicy pear or booger гэнэ. Лийр юм уу, нус? Би бол аль аль нь байсан ч яах вэ? Маа. Also booger. За, байж байгаарай, идэх болоогүй шүү. За, 3 2 1. I can. Is it a good one? Yep. It's a booger. За, дараагийн spin хүн Гүн. I'm a pirate living Peach on the or barf? Oh! You gotta be kidding. Цоор юм уу бөөлж. 3 2 1. За, бид гурвын эхний хоёр гурвуулаа муухай байлаа. За, манай нэг хүн чөлөө авлаа. За, дараагийн эргүүлэлтийг би хийх ёстой байгаа. Please won't be the milk. Tutti fruit or stinky sauce. So here we go. За, 1 2 3 iya. Yes! Does it taste Stinky socks? Let me sniff үлээ. Бүгдээрээ оноо авлаа, бүгдээрээ идээд дуусгацсан. Тэгэхээр яаж чадах. Please be. Oh! Oh, it's nice. Yeah! I toothpaste will be not bad, right? Berry blue Just or really toothpaste. За, тэгэхээр 3 2 1. I got toothpaste, like Colgate. Why do I always get the bad one? Амьдрал минь чи. За, одоо 5 раунд биш 6 раунд байгаа. Тэгэхээр бүгдээрэнгийнх нь оноо тэнцүү яваад байгаа. Одоо хэн нэгэн оноо алдах юм бол одоо тэгэхээр хоёрхан л ээлж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэн нэгэн оноо алдах юм бол шууд хожигдох магадлалтай гэсэн үг. За, it's Gwen's turn. Chocolate pudding, canned dog food. Why, Gwen? За, тэгэхээр тэр нь энэ бор нь байна. 3 2 1. What is that? I got chocolate pudding! Me too! Oh, chocolate pudding байна уу? Байж та. Нэгнээс нь муухай үнэр. Чи нохойны хоол авсан. Тэгээ гоё. Чи гоё гэж хоол. He can handle it! So good! Instead, I do balance. За, Гүэнд хоёр оноо өглөө. Бид хоёроос нэг оноогоор илүү явж байна. За, rotten egg butter popcorn. Попкорн уу, муудчихсан өндөг үү? Back there. Yeah, за 3 2 1. I don't want to За, 3 2 1. do this. I'm scared of doing this. За, бүгд дуустал нь идээрэй заавал. Хөөрхөн юм. Чи маш үс дээр гიშгээд нь штэ нэрээ. Энэ угаасаа аймар муухай. Би чи бусыг дээр за. За. It hurts like vomit. За, тэгээд энэ удаагийн ялагчаар манай Гүен байлаа. Two times his age, you're like, Тэсвэртэй цус. no, four times. Энэ challenge бол үнэхээр заваан байт юм байна. Үнэхээр муухай байт юм байна. Тийм юмыг угаасаа яаж залгих вэ? Гэхдээ манай Гүян бол үнэхээр зоригтой байлаа. За, тэгээд дараагийн бичлэгээр ямар юу бичлэг үзмээр байгаагаа коммент хэсэгт үлдээгээрэй. За, тэгээд bye.